сонгогчдоо сонгуулийн сурчлагаа эхлээд төгсгөл рүүгээ явж байгаа энэ цаг үед бид нэгэн зүйлийг маш тод мэдэрлээ. Хөвсгөл аймагт бол сүүлийн жилүүдэд хөгжил нилээ саарсан, бусад аймагтай харьцуулахад бүтээн байгуулалтын ажил дулхан хийгдсэн ийм дүн харагдаж байна. Бидний хойно байсан одоо говийн аймагуд бол урд орсон жишээ. Бид бол араасаа тав жагсаж байгаа гэдэг ийм тоо баримт байдаг. Оюун гэрэл гишүүний хувьд бол энэ нутагтаа хийсэн юмтай. Гол нь хөвсглийн зам гэдэг бид нар бас ярьж байгаа. Энэ засгийн газрын гишүүн байхдаа ямар ч одоо төлгөөнд ороагүй байсан энэ замыг оруулж 80 гаруй тэрбум төгрөгийн асуудлыг шийдүүлж энэ замыг холбосон байдаг. А бусад өрсөлдөгч нар энэ замыг би хийсэн гэхэд ийм мэдээлэл цацж байна. Үгүйс гэж байна. Хөвсгөл аймгийг Улаанбаатартай холбосон энэ зам Чингис Бондын хөрөнгөөс шийдэгдсэн юм а. Тэгэхээр Чингис Бондоор шийдэгдэх замын асуудал дээр 5 аймгийн нэр орж ирсэн. А оюун гэрэл гишүүн маань сайд байх хугацаанд тэр хуралдаан дээр одоо та бүгд харуулъя. 12 оны 11 сарын 17-ны өдрийн засгийн газрын хуралдаанд энэ орж ирээгүй байсан Хөвсгөл аймгийн нэрийг гараа өргөж одоо санал болгон оруулснаар энэ зам өөрөө бүтэх, баригдах зүйлийг тавьсан. Тэгээд энэ Чингис Бондоос 80.2 тэрбум төгрөгийг шийдүүлж чадсан ийм гавьяатай хүн. Гэтэл өнөөдөр энэ асуудлыг би хийсэн гэд өөр одоо бусд нь өгүүсгэж яриад оюун гэрэл сайдыг бас хутлаа зүйл ярьж байгаа зэргээр одоо ярьж байгаа нь бол сарамсмаар зүйл. Тэгэхээр хийсэн бүтээсэн зүйлээ бодтойгоор ярьж сурах хэрэгтэй. Чингис Бондын асуудал их хурлын асуудал биш гэдгийг бол хүмүүс маш сайн мэдж байгаа. Энэ талаар хангалттай мэдээлэл цацагддаг. Нөгөө талаас ярихад бол Давасрын гишүүнийг төсвийн байгуулгын дарга болох гэж нутгийн хүү энэ хүнийг дэмжиж бие дааж нэр дэвшиж байгаа намын дэмжлэггүй энэ хүнийг дэмжиж гэж оюун гэрэл сайд байнга одоо тэнд асуудлыг ярьсаар байнга хорон дарга болгосон. Тэгээд нутгийнхаа одоо хамт өгсөн хүнийг дэмжиж ийсэн өнөөдөр гарч байгаа мессеж нь бол бас сөрөг юм их гарч ирж байна. Тэр нэр сөрөг өрсөлдөгчийн та бас гарч ирж байгаа гүтгэлэг аливаа зүйл та бүд битгий автаарай гэж уриалах байна.